Сайн байцгаана уу хүүхдүүдээ 3 Эрдэнэ сургуулийн газар зүүн багш ламжиг байна. Тус сургуульд газар зүүн багшаар 19 төгсөлтөд ажиллаж байгаа тэргүүлэх зэрэгтэй 2026 оны газар зүүн ээшийн сорилго 1-ийг бэлтгэлээ. Ээшийн сорилгыг 2025 оны бүлэг бүрэнтийн дагуу боловсруулсан 1-р хэсэг нь 50 сонгох даалгавартаа нийт 76 оноотой 1-ээс 24 хүртэл 1 оноотой даалгавартаа 25-аас 50 хүртэл 2 оноотой даалгавартаа 2-р хэсгийн даалгавар тус бүр 4 хэсэгтэй 4 сонгох хариултаа нийт 24 оноотой даалгавартай нийт 54 даалгавар 100 оноо. Сургуулийн гүйцэтгэлийг ажиглаарай. За шинэ эдэр цагаан уур цэцэрлэг Эрдмийн далаа дэлгэр мөр Эрдэнэчин лөмб Эрдэнэ болгон Эрдмийн далаа алаг Эрдэнэ гэсэн сургуулиуд 60-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байна. Ээшийн сориллын үр дүнд шинжилгээ хийж гүйцэтгэлээ ахиулах нь зөвхөн юу буруу хийснээ мэдэх биш, яагаад буруу хийснээ ойлгох нь чухал алхам юм аа. Сорилын гүйцэтгэлд үндэслэн анхаарах зөвлөмжийг дараах байдлаар ангиллан хүргэж байна. Гүйцэтгэлийн хувь бага байгаа, тэгээс 40%. Тухайн даалгавар дээр гүйцэтгэл маш бага байгаа бол энэ мэдлэг ойлголтоо ахиулах шаардлагатай байгааг илтгэнэ. Онлоо эргэж харах. Тухайн сэдвийн үндсэн ойлголт нэр томьёо, дүрм, онолыг эхнээс нь уншиж судлах, жишээ бодлогыг ойлгох, багшийн бодсон эсвэл номон дээр болон бодолтыг нь алхамаар логик дарааллаар нь ойлгох, түлхүүр үгээс ажиллах, шинжлэх ухааны нэр томьёонуудыг тогтоож ажиллах. За гүйцэтгэлийн хувь дунд зэрэг байгаа 40-өөс 70%-тай хүүхдүүдэд. За энэ нь чиний тухайн зүйлийг мэддэг хэрэглээ бол анхаарал дээрээ алдаж байгааг харуулна. Алдааныхаа төрлийг тодорхойлох. Тооцооны алдаа байна уу? Эсвэл асуултаа буруу уншив уу? 2 замаар шалгах, өөр аргаар эсвэл уруу үйлдэлээр шалгаж сурах юм аа. Төөрөгдүүлсэн хариултууд ээшийн хариултууд ихэвчлэн 2 төстэй хариулттай байдаг. Яг ямар ялгаагаар нь зөв хариулт нь тодорч байгааг нь олж сурах юм аа. Гүйцэтгэлийн өндөр байгаа 70-аас 100%-тай хүүхдүүдэд энэ чиний зорилго бол хугацаа хожих болон тогтвортой байдлаа хадгалах нь чухлаа. Хурдаа нэмэх энэ төрлийн даалгаврыг 1 минутаас бага хугацаанд гүйцэтгэж сурж байгаа юм чинь ингэснээр хүнд даалгавар зарцуулах цаг нь гарч ирнэ гэж тооцоолох, бусдад тайлбарлах, сайн чаддаг зүйлээ найзтай тайлбарлах. Ингээд мэдлэг чадварч улам батчих нэ. Гүйцэтгэлийн хувьд доогуур байгаа 3, 11, 15, 24, 27, 28, 29, 30, 32, 34, 44, 46, 48 гэсэн нийт 13 даалгавар дээр тайлбаръя. За манай хүүхдүүд дэвтрээ гаргаад тэмдэглээд явж болно. Бичлэгээ зогсоогоо тэмдэглэж яваарай. Азимут өнцөг 315 бол аль зүг вэ гэж зүг чигээ мэдж явах шаардлагатай. Азимут өнцгөө мэдж явах шаардлагатай. Азимут өнцөг гэдэг нь хойд зүгээс цагийн зүүнний дагуу хэмжсэн өнцгийг хэлэх бөгөөд 90 градус 100 180 өмнө 270 градус нь баруун 360 градус буюу тэг нь хойд зүгийг заадаг. Бидний хариулт C буюу баруун хойд зүг байсан байх нэ. Өдрийн үргэлжлэх хугацаа дэлхийн өнцөг болон бүрт ижил 12 цаг байх өдөр аль вэ? 1 онооны даалгавар байна. Хариултуудаа ажиглаарай. За энэ өдрийн хаврын өдөр шөнийн тэнцлийн өдөр юм. За хаврын өдөр шөнийн тэнцлийн өдөр бол 3 сарын 21, намрын өдөр шөнийн тэнцлийн өдөр бол 9 сарын 23 байдаг. Жилд ингээ 2 удаа өдөр шөнө тэнцдэг. За эндээс манайхан тайлбараа хараад уншаад тэмдэглээд яваарай. Хотын төвөөс хотын зах руу чиглэсэн хүн амын нүүлгэн шилжилтийг юу гэж нэрлэдэг вэ гэсэн асуулт байна. Хотын төвийн хэсэг нь хүн ам үйлдвэрлэл үйлчилгээ хотын зах дүүрэг болон дагуул хот руу шилжих үйл явцыг супернас гэж хэлдэг. Хүмүүс ихэвчлэн илүү тохь тухтай орчин, цэвэр агаар, амар тайван байдлыг эрэлхийлээд ийм нүүдлийг хийдэг байх нэ. Бидний хариулт V хариулт буюу энэ хариулт нь зөв байсан байна. За асуултуудынхаа хариултуудынхаа ялгааг нь манай хүүхдүүд ингээд гаргаад өгсөн байгаа.
уншаад тэмдэглээд яваарай. Тектоник хавтангууд бие биенээсээ холдон салах үед юу үүсдэг вэ гэсэн асуулт байна. Тайлбар нь тектоник хавтангууд бие биенээсээ холдон салах үед далайн дундх уул нурууд үүсдэг. Тектоник хавтангууд холдох үед хавтангууд хоорондох цоорхойгийн дүүргэхийн тулд газрын гүнээс халуун магм дээшилж гарч ирдэг. Энэ магм нь хурж хатуурч шинэ газрын сардуулыг үүсгэдэг. Энэ процесс нь тасралтгүй явагдсаар далайн ёроолд урт уул нуруудыг үүсгэдэг. Үүнийг далайн дундх уул нурууд гэж нэрлэдэг. За жишээ нь Атлантын далайн дундх уул нуруудтай байх нэ. За бас хариултынхаа тайлбаруудыг нь хараад яваарай. Түлхүүрийнхаа тайлбаруудыг. Базальт буюу гарнет ямар гаралтай чулуулаг вэ гэж тайлбар нь. Базальт гарнет нь магмын гаралтай чулуулаг буюу халуун хайлмаг чулуулгын гол төлөөлөл юм аа. Базальт гарнет манайхаа сүүлийн үед барилгад маш их ашиглаж байгаа барилгын юм дулаалгын чулуулаг, дулаалгын зүйл байх нэ. Физик өгшил явагдах гол шинж шалтгаан нь юу вэ гэж. За тайлбар нь физик өгшил гэдэг нь чулуулгын физик шинж чанар өөрчлөгдөж жижиг хэсэг хуваагдах үйл явц бөгөөд чулуулаг химийн найрлага нь өөрчлөгдөхгүй. Энэ процессын гол шалтгаан температурын хэлбэлзэл юм аа. буюу температурын хэлбэлзэл гэсэн хариулт байх нэ. За манайха хариултуудынхаа тайлбаруудыг хараад тэмдэглээд яваарай. Зургийг ажиглан мезосферийн давхарга зөв тодорхойлсон хариуг сонгоно уу гэж байна. За мезосфер энэ тропосферээс дээд хэсгээс эхлэн термосферийн доод хэсэг хүртэл орших бөгөөд дараах шинжтэй температур бурах. Мезосфер өндөр ахих тусам температур эрс буурдаг. Энэ нь агаар мандлын хамгийн хүүтэн хэсэг бөгөөд дээд хил орчимдоо хасах 90 градусаас 100 градус хүртэл удирддаг. Салхины урд нь энэ давхаргад маш хүчтэй агаарын урсгал буюу салхи байдаг. Хурд нь 150 м/с хүрдэг. Тэгэхээр бидний хариулт D буюу температур буурч салхины хурд нь 150 м/с хүрдэг гэсэн хариулт байх нэ. Төв хэсэг бага даралттай бүс байрлаж агаар төв рүү дотгош чиглэсэн урсаж байвал аль үзэгдэл вэ гэж. За циклон төв хэсэгт бага даралттай бүс байрлаад агаарын төв рүү дотгош чиглэн урсдаг үзэгдэл юм аа. Циклон. За харин антициклон нь төв хэсэгт их даралттай бүс байрлаад төвөөс гадагш урсдах үзэгдлээ. Тэгэхээр бидний хариулт A буюу циклон гэсэн хариулт байх нэ. Азааны давхарга нь аль давхаргад байрлаж хэд тайгааны туяаг хамгаалдаг вэ гэсэн асуулт байна. Азааны давхарга нь дэлхийн агаар мандлын тропосферын давхаргад байрладаг. Энэ давхарга нь нарны хэд тайгааны туяаг шингээж дэлхийн амьд организмыг амжигаас нөлөөлдөг хамгаалдаг давхарга юм аа. Тэгээд B буюу стратосферийн давхарга, стратосферийн давхарганд байрагдаж байна. B хариулт байсан байна. Өдрийн цагаар их газар далаагаас илүү хурдан халдаг тул агаарын даралт цэг хүрдэг. Үүний үр дүнд цэг салхилдаг гэсэн асуулт байна. За өдөр их газар хаана хамгийн дулаан байдаг вэ гэхээр их газар дээр хамгийн дулаан байна. Даралт нь ямар байх гэхээр их газар дээр байх нь байна. Салхины чиглэл нь далаагаас их газар руу чиглэлнэ. За шөнөдөө болохоор далаа дээр дулаан байна. Даралт нь далаа дээр бага байна. Салхины чиглэлнийх газраас далаа руу чиглэнэ. Бидний хариулт A буюу унахад их газрын чиглэн гэсэн үгээр нөхөгдөх хариулт байна. Зурагт өгөгдсөн өгөгдлийг ашиглан харьцангуй чигийг бодож гаргана уу гэсэн бодлого байна. За бид нар бодлогоо бодохын тулд харьцангуй чигээ олох томьёогоо мэдчих шаардлагатай. Бидний олох зүйл нь бол харьцангуй чигийн уулын маань энэ хэсгийг олохоор байна. Өгөгдөл нь тарагдж байна. Харьцангуй чиг за үнэмлэхүй чиг нь болохоор 3 грамм метр куб гэдээ өгсөн байна. Харьцангуй чигийн багтаамж нь 486 грамм метр куб гэдээ өгсөн байна. За бид нар харьцангуй чигээ олох гэж байна. Температур нь болохоор 1 градустай байна тий.
За үнэмлэхүү чигийн багтаамжтай хуваагаад 100-аар урьжээд бидний бодлогын хариу гаргах нэ. 60% байсан байна. D хариулт байна. Уур амьсгалын диаграмм газар зүүн ямар бүслүүрийг тодорхойлсон байна вэ гэсэн даалгавар байна. За A хариулт экваторын бүслүүр, B экватор орчмын бүслүүр, C сэрүүн бүслүүр, D халуун бүслүүр гэсэн хариулттай байна. За уур амьсгалын диаграммыг уншихын тулд хурд тундас температурынхаа графикийг ажиглах хэрэгтэй. Нэгдүгээрт. За температур жилийн турш өндөр байвал халуун бүслүүр, хурд тундас их жигэд тархсан температур нь өндөр байвал экваторын бүслүүр, хурд тундас улирлаар их ялгаатай тодорхой хуурай улиралтай температур өндөр байвал экватор орчмын бүслүүр гэж аавна. Температур дунд зэрэг улирлын ялгаатай байвал сэрүүн бүслүүр гэж аавна. Бидний хариулт бол A буюу экваторын бүслүүр юм аа. Зургийн мэдээллийг ашиглан голын хөндлөн огтлын талбайг бодож олно уу гэсэн бодлого байна. Бодлогын манд томьёо өгөгдсөн хөндлөн огтлол голын өргөн голын хамгийн их гүнийг ашиглаж бодохоор байна. Голын өргөн 45 м, гүн нь 15 м хамгийн өнгөрсөн учраас за голынхаа хөндлөн огтлын талбайг олохын тулд шууд томьёон дээр орлуулад бодно. Голын өргөн маань 45, 15 томьёон дээр орлуулад үржээд бодоод бодлогын маань хариу 450 м квадрат байх нэ. Тийм. Алдаа бол уналт биш харин ололт юм аа. Суралцах үйл явц бол чиний хамгийн том аялал юм аа. Амжилт хүсье.